Хүүхдээ өсгөж байгаа ээжүүдэд тохиолддог хөвгчлөлтөө хийгээд хүндхэн явдлаасаа хуалцдаг Мами комеди хуудсанд хүүхдийн тэрэгтэй хотод явхад ээжүүдэд тохиолддог бэрхшээлийг бодит зургийн хамт энхүү бичиж хуваалцжээ. Алхам бүрээ анзаараад харвал. Ёо, бүр тэрэгтэй гарна гэхээс л яс автлцсан юм. Явган зам сайтай бол алхаад аргирийн ажлуудаа асуудалгүй амжуулаад явчихна. Явган замгүйч гэсэн амжуулаад явжул байна. Бүр ихийг амжуулмаар байна гэсэн санаа. За товчхондоо овоо нэг дөрүн замаар алхаад явж байтал зам нь дуусаад машины зогсоолтой мөргөлдөн. Буцаад замын нөгөө талдаа гарах хэрэг гарна. Гэтэл явган хүний гарц нь хаа байсан гудамжны үзүүрт. Тэгээд замаа гарч чадалгүй явган замтайгаа учран учиртлаа машинуудтайгаа энэ зэрэгцээд машин зам даган алхандаа. Хэдэн бордуурыг давах гэж гарын шуугаа чилтэл тэргээ өргөн. Энэ тентхийн овон товон болсон хавтангуудт нь тэрэгний дугуй орж гацсан. Хаагуур нь ч тойрч гарах боломжгүй болтол нь машинуудаа овоолоод орхичихно. Ордог дэлгүүрүүд хаа очиж налуу замтай эмгээч. Хүүхэд тэрэг хоёроо нийлүүлээ тооцвол 20 орчим килограмм төрж ява. Тэргэн дороо авсан хөдөн хүнсээ бас хийчихнэ. Гэтэл миний ачаа юуч биш шүү дээ. Хамгийн хэцүүн тэргэн цэртээ иргэд. Өдөр бүр дагаж явах хөнгүй хүмүүс яаж жоохон болгох юм бэ? Ганц өдөр тэрэгтэй гараад алхам бүрийн анзаараад харвал ийм л байна да. Үүнийг харж уншсан олон ээжүүд үнэхээр тулгамдаж байгаа зүйл гэдгийг бичиж бусадтай хуваалцаж, ижил төстэй олон зургууд ихжилгээн энэ асуудал дуу хоолойгоо нэгтгэе, давлгаа үүсгэе гэж уриалсаар байна.